гоё болсон биш дандаа. Харин тийм байна. Яаж хоёлаа саяжгаа хийсэн чи арай бүтэлтэй л болсон байна даа. Гэтэ анхны оролдлого үстэй. Хайла бас уралны бодлого. Хоёроос нэг юм уу? Би бас нэг юм уралны бодлого гэсэн байгаа. Би слайм одоо бодсны юм нь юу нь л гайг болсон байгаа. Чанарын хувьд бол ялгаагүй. Тэгээд юм пластик юм байх болохоор надад Цэвэрхэн бирээ одоо ингээд энийг зөвлөхөн ингэж авна. Энийг ингэж авангуудаа тэгээд өнөдөр оюун гол юм чинь слайм бүр ийм гоё болж байгаа. өнгө нь бол юм ягаан байгаа. Гэхдээ энэ зүгээр өнгө ш зүгээр эрүүлжүүлэх тосоор хийсэн байгаа. Тэгэхээр энэ уруулын ямар ч хоргүй тэгээд уруул хатахад түрхэж болох байгаа. за ерөнхийдөө бол юм болсон. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу манайхаа. Өнөөдөр бид слайм хийсэн байгаа. Олон слаймын бичлэг үзсээр байгаа нэг хийж үзсэн юм уу гэж хэлчихлээ. Тэгээд хоёр хамтдаасаа энэ олон цавуу байх. Слайм материалын цавуу ч гэсэн гайгүй сайн болдог байгаа. Харин энэ бол линзний шингөө. Цавуугаа эзэхийг үзээрэй. Энэ линзний шингөө байгаа. За хийлээ. Одоо бүгдээрээ линзний шингээ хийцээ харж байгаачлаа. За гоцчлаа шүү дээ. За одоо бүгдээрээ соода хийн. За энэ соодаг үзэл цоод гэдэг нүүртэй 300 зам дөө. Энэ бол хямдхан 500 300 гээд даадаг юм шиг. юм уу? Хийж ашгүй дээ. За хийчлээ. Одоо линзний шингээс жоох нэг хөчгтэй. За. За одоо бүгдээрээ хатцгаая. Майныг утчих. За сонир бууж хийж магадгүй гэдэг чинь 5 дараагийн гонда. Тэсэж ихээр энэ бол зүгээр юм. Сайн хийж хоёр үтж байна. За ингээд. За одоо дараа ингээд гайгүй болоод ирэхээр би чамд хэлээ. Ингээд энэ утсаа. За ерөнхийдөө манай слайм болоод ингээд ер нь шинжлэх байж юм. Тэгээ бид нар жоохон өнгө оруулсан байгаа. Тэгээ ягаан үнэ стrawberry өнгөтэй улаан ягаан тийм уруулын үтэй баг болчлоо. Яа гоё юм бэ энэ хараа. Йоо бас юу хийснийг хэлэхгүй мүү? Наа тэгээд бид нар бол одоо ингээд энэ тарган цавуу байгаа. За тэгээд линзний шингэн энэ байна. Одоо ингээд линзний шингэний оронд навцлын хийсэн ч болно. Ялангуяа ч болдог байгаа. За бид нар бас нэг юм 3 дахь бид нар бас нэг юм урал хийсэн байгаа. Гоёсан. Тэгээд энэ слаймыг гоё хийсэн. Дугуйтай та сонсоод үзлээ. Оо сонсоо. Тэгээ манай 3 дахь хэрэгсэл бол соод маань бол энд байгаа. Соод маань үгтэд соод тэгээ танасаа хараад бол дэлгүүрээс олчих واخ. Йоо. Нөөцөд наалдах байна. Сая найз маань туршиж үзлээ. Тийм ээ наалдах байна. Гэхдээ жоохон наалдаж магадгүй юм байна. Энэ хадаа магадaltaй. Магадaltaй. Тийм наалдахгүй гэдэг юм би наалдахгүй гэж бодож байна бид нар. За тэгээ одоо бид нар сайхан ийм гоё слайм хийлээ. Тэгээд та нар ч гэсэн туршиж үзээрэй. Бүгд нь нээлттэй шүү. Тэгээд та нарт бас аргын зааж өглөө. За ингээд өнөөдрийн хамтлагийг байж бий. Үндэ хийхэд зарим слаймуудыг хийхэд болтгоо билээ. Тэд нэг засварлага авч байхдаа дундуур нэг юм хийж магадгүй болдог болохоор бидний үндэ бол яг болдог юм шүү. Бас энэ навцлынаар орлуулж олон линзний шингэнийг гэтээ хурдан хатна. За тэгээд өнөөдрийн бичлэг маань энэ хүрээд дуусч байна. Олон логодыг дараа нь гаргах болно. Та нар бүгд тэгсэн ядаа хүлээж аваарай. Бүгд үзээд subscribe, like, share хийгээрэй. Баярлалаа. Саатай юм. За баярлалаа.